За сайн мэцхан уу. Өнөөдрийн зөвлөгөө яриа хичээлийг англи болон монгол хэл дээр та бүхэндээ ярьж тайлбарлах байгаа. Тийм учраас англи хэлний сонсголоо те ярианы чадвараа давхар давтах юм боломжтой. За өнөөдрийн бэлдсэн сэдэв маань за цаг агаартай холбоотой юм үг хэллэг орсон хэлц хэллэг буюу шилцүү утгатай юм хэллэгүүд байгаа. За эдгээр хэллэгүүд маань төрөлх англи хэлтэй хүмүүс өдөр тутмын ярианда маш өргөн эргэлдэг. Тийм учраас таны яриаг илүү чөлөөтэй, тийм native like гэж хэлдэг те. Одоо англи хэлтэй хүн шиг те, төрөлх англи хэлтэй хүн шиг ийм сонсогдуулдаг ийм хэллэгүүд байгаа. За тэгэхээр эдгээр таван хэллэг маань тавуулаа цаг агаартай холбоотой үг хэллэг байгаа гэсэн те. За эхнийх нь weather. За цаг агаар rain бороо. За clouds үл breeze салхи цэвшээ салхитай. Ice мус. За тэгвэл эдгээр хэллэгт маань ингээд цаг агаарын тухай хэллэг орсон ч гэсэн цаг агаарын тухай бол хэллэг ерөөсө огт биш шилцэн утгатай юм хэллэгүүд байгаа. За эхний жишээг харцгаая. Feel under the weather гэдэг нь би өвдөх, би таар байх гэсэн үг. За жишээ I feel a bit under the weather гэхээр миний би жоохон таар байна, би өвдөд байна гэсэн үг тийм. Feel under the weather. Энэ бол маш өргөн эрдэлтэй хэллэг байгаа. За take a rain check гэдэг нь одоо амжихгүй нэ, дараа болж болох уу, дараа нэг дараа болъё гэсэн юм хэллэг. Тэгэхээр энэ хэллэг маань та аль нэг зүйлд татгалцах тийм одоо боломжгүй гэдгээ илэрхийлэхэд илгээр илэрхийлэхэд маш хэрэгтэй юм хэллэг байгаа. За өдөр тутмын ярианда хэлж одоо заншах хэрэгтэй. За жишээ байна. Mind if I take a rain check on that drink? I have to work late tonight гэж байгаа. За энийг уухгүй яж болох уу те дараа болж болох уу гэсэн утгатай. За яа гэвэл өнөө орой би их орой хүртэл одоо сууж ажиллах хэрэгтэй гэсэн жишээ. За гуравт нь have your head in the clouds гэж байгаа. За үүлэн дотор толгой байна гэсэн үг тийм шаг шууд утгаараа л тэгвэл энэ маань юу гэсэн үг гэхээр мөрөөдсөн тийм үүлэн дээгүүр ниссэн гэж бид нар ярьдаг тийм мөрөөдсөн мөрөөд тийм одоо практик биш тийм зүйлийг ярихад хэрэгэлдэг. За Tom has his head in the clouds, the client will never accept his proposal гэж. За тэгэхээр Tom энэ мөрөөдлийн юм яриад ах юм тийм хизээч биелшгүй юм яриад ах юм үйлчлүүлэгч хизээш түүний одоо proposal те тэр саналыг хүлэн зөвшөөрөхгүй штэ энэ бол үлгэр гэсэн утгатай үг байна. За дараагийнхан be a breeze гэж байна. За be a breeze гэдэг нь болохоор хийхэд маш амархан зүйлийг хэлж байна. За жишээлбэл installing the program on your computer is a breeze гэдэг нь за компьютерт энэ програмыг суулгах бол одоо ядах зүйлгүй маш амархан юм а гэсэн утгатай. За хамгийн сүүлийнх нь break the ice гэж байгаа. За нүүр хаарах гэм те яриа эхлүүлэхийг хэлдэг. Break the ice. We'll have several activities to help people break the ice гэж байгаа. За бид нар хүмүүсийн одоо салхийг хааглаад нүүр хааглах те хооронд нь танилцуулахын тулд нэг хідэн одоо үйл ажиллагаа явуулна гэж байгаа. Хідэн одоо activities те activity тийм сонирхолтой зүйлүүдийг бэлдсэн байгаа гэж байгаа. За тэгэхээр ийм idiom гэж байгаа те phrase шилцэн утгатай энэ хэлц хэллэгүүд бол ерөнхийдөө бол маш их тийм листүүд те маш их тийм листүүд шеэрлдэг. За тэгээд листүүдийг ингээ харах юм бол ерөөсө бараг 70-80% нь ямар ч хэрэглээгүй юм хэлц үгүүд байдаг. Тэгэхээр хэрэглээ багтаа үгүүдийг та бүхэн ерөөсө цээжлэх ямар ч хэрэггүй. Ягаад гэвэл энэ маань цаг өрсөн зүйл болдог. Тэгэхээр ийм хэрэглээ өндөртэй ийм өдөр тутмын ярианд ингээ төрөл хэлтэй хүмүүс хэрэглэдэг юм хэрэглээтэй зүйл сураарай гэж та бүхэн зөвлөж байна. Та бүхэнд одоо онлайн англи хэлний сургалтын талаар товчхон мэдээлэл өргөе. За маань сургалт бол онлайн хэлбэрээр явагдаж байгаа. Ерөнхийдөө бол танхимын сургалтыг онлайн болгоод илүү сонирхолтой interactive болгосон юм хичээлүүд. За тэгэхээр маань сургалтанд одоо гадаадд сурч амьдардаг монголчууд одоо маш их хамрагдж байгаа. За Австрали байна, Америк байна, за Япон улс байна тий. А Шинэ Зеланд, Австар, за тэгээд Солонгос улс, Тайланд, Өвөр Монгол зэрэг ийм газруудаас одоо хүмүүс оролцож байгаа. За нэг ангид бол дор хаяж тий 2 3
заримдаа 4-5 юм гадны орноос суралцж байгаа монголчууд байдаг. За үүнээс гадна орон нутгаас мөн одоо сурагчд маш их холбогдож байгаа. За тэгээ Улаанбаатараас холбогдож байгаа. Тэгэхээр манай сургалтын давуу тал онцлог бол юу вэ гэхээр ерөнхийдөө бол англи хэлнээс залхах биш, англи хэлнээ дурсуулдаг юм хичээл байгаа. Илүү практик өдөр тутмын амьдралд нь буулгаж үтсэн зүйлээ дандаа хэрэглээтэй нь уялдуулчтэй одоо энэ практик суурьтай ийм онлайн үндэстэй ийм хичээл байгаа. За pre-intermediate төвшний, intermediate төвшний ийм хоёр сургалт одоогоор зарлагдсан байна. За бүртгэл дуусгаад нэг өдөр хагас хугацаа үлдсэн байна. Тэгэхээр та бүхэн амжиж бүртгүүлээрэ. А түнчлэн одоо нэг сарын сургалтаар энэ pre-intermediate, intermediate төвшний нэг сарын сургалтаар тавгүй яах вэ гэхээр яриа болон бичгээ илтээ. За тэгээ унших сонсох бас чадваруудаа одоо чадвар дөрүн чадварыг одоо цогцоор нь хөгжүүлнэ. А тэгээд хамгийн чухал суурь чадваруудыг тэ ордог учраас нуршихгүй мөн маш сонирхолтой юм практик юм хичээлүүд байгаа. Тэгэхээр илүү уламжлалт биш шинэлэг аргаар ордог юм хичээлүүд гэсэн үг. За хичээл ордог багшийн хувьд бол би өөрөө хичээлүүд орно. За мэдээж ажлын туршлага тэ мэрэгчлийн уур чадварын хувьд бол олон жилийн туршлагатай. За тэгээд англи болон хятад хэлтэй тэ ийм одоо багш байна. За тэгээд хичээлээ бол intermediate pre-intermediate төвшин бол юм хэдэг англиар бол мэдээж ярианы хичээл дээр ярина. За intermediate төвшин бол англи хэлний ярианы хичээл нь 100% англи хэл дээр явагдах юм хичээл байгаа юм шүү. Суур чадваруудыг сурдаг. Мөн англи хэл одоо бидан суралцах тэр арга барилуудын заагч өгдөг гөрөө юм онцлогтой юм сургалтаа юм шүү. За тэгээд манай сургалтын талаар дэлгэнгүй мэдээллийг энэ хөө видеоны дээр одоо линкийг нь шилжүүлэх бол. За тэгэхээр ерөнхийдөө сургалтынхаа товчгоо нь танилцуулгыг та бүхэндээ өргөлээ. Онцлогийг бас товчгоонд урдлаа. Дэлгэрэнгүй мэдээллийг мэдээж Элсэн Инглиш уламжлалт арга татгал зээ пэйж хуудаснаас аваарай. А түнчлэн манай Элсэн Инглиш уламжлалт арга татгал зээ пэйж хуудсанд лайк дарж нэгдээд 100 гаруй маш чанартай бидний өөрсдийн бэлдсэн хичээлүүд байгаа. Тэрийг үзээрэй. Та бүхэн маш хэрэг болох болно. За тэгээд эдгээр хичээлүүд бидний одоо заахан арга зүй те сурах зүйн талаар мэдээллийг өгнө гэж бодож байна. За тэгээд 5 сарын 1-нд эхлэх онлайн сургалтандаа хамжааж бүртгүүлээрэй. Дараагийн одоо илчлэх хичээлээр дахин уулзцай.